Буаза удаан уулзаагүй хүн байна. За, бид нар Blox Fruit дээр яах гэж байгаа нь гэхээр хэвтүүлээ энэ Rocket Fruit-уудыг fruit-ийг бүр урагшаага явуулаад ямар ч хамаагүй мөтийг болгоно. Гэхдээ би pain хайж болохгүй. Pain учраас. За, би эдрүүдийг усан живж гэлээ. Усан живж алгуулад би зүгээр л хамаагүй шүү. Зүгээр YouTube гоё алдартай болохыг л хичээж байгаа. Yo guys, хэлсэнчлэн би одоо ганц Rocket Pin-тэй үлдсэн, одоо Treasure Seeker. За, би энэ Rocket Fruit-ийг ямар ч хамаагүй mythical болгоно. Би бас fruit унгааж болно зөө. Тэгээд амар ховш нэг юм. Bro, please. Please trade. Yo, trade. Trade. Yo, санак надаа rocket rocket чам rocket өгье. Бэл бэл бэл. За за, өөр сервер оръё. За, би орж ийна. Factory төрөөд юм авч. Oh my god, нөгөө сервер. Би яа, бэл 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 бэл. Нач минийх. Зөв. Нэгдүгээр өдөртөө ингээд адилхан серверийг харах гэж. Йоо. Дууга чангалахгүй л. Oh damn. Please do not. Bro, хоёулаа junk bot гэж. Oh my, нэгдүгээр өдөртөө нэг өмсөд одоо хэрэггүй юм та. My god, rocket солих мөн үү? Rocket ганцхан л өмсөж байгаа. Please. Гой гой гой. Please. Ай. Oh my spirit. За, trade лээ хойл. Oh my. За, хойлоо trade лээ, хойлоо шинэ юм шүү дээ. За, сууч. Суугаач. За, junk bot. Rocket. Oh my. Нэг хоёр хоёулаа үйл. Найз. За, өөрөөр да. My god. За, gacha. Оо, одоо roll хийж болох юм шүү дээ. Одоо мөнгө олгоо хэдийн юм да. 41. Okay. Би нэг quest хийлгэж, тэгээд gems унгаагаад ирвэ. Ямар ч мөнгө gems ийг угаасаа би авна. Sorry guys, манай за chest хийгээд мөнгөтэй болчихлоо. Жохон мөнгөтэй болсон ч ямар ч юм. Ялангуяа тик би нэг удаа мамут унаагаад нэ. Robux төлөв нэг detective авч. За, gacha. Give me something good. Rocket Rocket-оос өөр шүү. Rocket-оос өөр. Please gacha. Please. My 11 минут. За guys, 11 минутын дараа уулзъя. Тэр бол түр баяртай. Тэгээд жоо 11 минут хүлээхгүй. Баг хэдэн За за, энэ хоёр хэдэн цаг юм уу, хэдэн 50 хэдэн цагийн дараа л уулзах. Жоохон юмд явах гээд. За за. Bye, guys. Ингээд нэгдүгээр өдөр бараг дууслаа да. Баяртай.